Монгол гэрээ уламжлалаа урлалаа зан үйлнээ соёлын үеийн салшгүй нэг хэсэг юм. Өдгөө баран бүсийн хөгжлийн тулгуур төв болсон ховдогтод гэр урлаачд цөөн бий. Бид энэ удаа олон хүсаатны язгуур гэрийг урлаач өвлөн уламжлагч Пүрв Цэдвийг онцолж байна. Тэрбээр 2015 онд нөхөрлөл байгуулснаар бүх төрлийн гэрийн иж бүрдэл хийх ажлаа эхлүүлжээ. Миний аав Зашонд гэдэг хүн байсан. А Зашонд эцэг нь болохоор Дэмдэн гэж бас их уран дарахын миний аав бас их уран дарахын гараараа тэр үеэс хаалга тоон гэрийн модыг хийж уралж ирсэн. А би болохоор одоо бүрэн дунд сургууль боловсралтай. А манай бас малчин хүн байсан. Аавынхаа хэдэн малыг маллаад модны арга барилыг ерэн бүр эзэмшээд ингээд 2015 оноос хойш энэ гэрийн модыг дагнаад үйл төрөл явагдаад одоо хоёр ачтайгаан хоёр ахトゥ би тавлаан энэ гэрийн модны үйл төрөлөөр эхлээд бүгд би дааж хоёр ач хоёулаа тусгай бас гэрийн тавилгаар би даагад үйл том том үйлдвэртэй болчихсон. А би болохоор одоо яг энэ гэрийн модыг дагнаад манайх болохоор энэ Баруун аймгийн өв соёлын гэрийг одоо яг бүрэн даагад хөлдөмөрчд 4 6 8 10 хамтаа гэрийг урлаад бүтээгээд гэр нь хүн амьдрахад тогтвортой байгалийн гаралтай бүтээгдэхүүнээрээ бүтдэг эко сууц бөгөөд олон давуу тал бэлэгдлийг өөртөө агуулж байдаг. Пүрв Цэдэв урлаачийн хувьд гэрийн тоон үн хан хаалга баган зэргийг хийхдээ нарас хуш бургас мод ашигладаг. Гэрийг урлахтаа олон жилийн эдлэгээ нүүдэл тээвэрлэлтийн айдаах бат бөх чанарыг онцгой анхаарч хэрэглэгч захиалагчийн сэтгэл ханамжийг чухалчилж ирсэн байна. Гэрийн одоо бургасан одоо бүр дээрээс өв соёлын одоо нүүдлийн тэмээгэр нүүдэг нүүдэлчд манай малчаар түмэн бол ердөө бургасан гэрийг илүү малчид өргөн хэргэлдэг. А энэ бургасан мод гэдэг бол ер нь маш олон үе дамжид хэргэлдэг. Энэ бургасыг болохоор 1 жилээс 2 жил хатааж иж энэ бургасыг бол ингэж 4 хамт ер нь нүүдэлчин малчид бол ер нь баг 4 хамтаас 4 5 6 хамтаа гэрийг л голдуу тэмээгэр нүүж хэргэлдэг учраас энэ модыг бол маш сайн хатааж залж ингэж хийдэг байгаа энэ бургасан хана үн хоёрыг. Манай одоо хүүхдүүд бүгд хээлээд урлаас урдсан. Манай охтууд бол энэ гэрийн модыг бол бүгдийн цоохорлцдаг. Одоо сургууль соёл гэдээ бас тийш тийш явчихсан. Би өөрөө бол одоо 6 ажилчтай ажиллаа хийгээд одоо ямар ч хэсэн өргөжлүүлээд одоо явж байгаамаа. А гэр бол ер нь маш их онц гэрийн онцлог гэж би сая түрүүн ярьж байгаад би ачлаа. Гэр бол одоо ер нь маш их хүнийг эрүүл мэндэд маш их сайн. Нэгдүгээр хаалга одоо энэ дотор 10 20 хүнгээ ярээ сууж байгаа гэрийн тоонор нэг хүн хаалга татаад ороод ирэхэд дотор уур амьсгал шууд хаалга татхад шинэ уур амьсгал ороод тоонор гэр доторх бохор уур амьсгал нь өөдөө гар явцдаг. Ямар нэгэн салхи шуурга болоход бол гэр бол чагт аваад даруулад ямар нэгэн хүчтэй салхи шуургнаас бол аврагчдаг. Ямар нэгэн үер ус болоход хормогийн шуугаад үер усаа гаргацдаг. Тийм их онцлогтой Монгол гэр бол маш их онцлогтой юм байгаамаа. Энэ гэрийг бол одоо тийм учраас одоо энэ гэрийг бол ер нь үе дамжин одоо сонирхож байгаа хүмүүсээ үл надтай ирж уулзаад энийг хийж сураад өвлүүлээд хооч үйдээ бол энэ гэрийн өв соёл гэдэг бол үнэхээр гайхамшигтай. Энэ гэр хаан ч аваач барьчдаг, хаан ч авч 4 жил өвлөд нь бол сайхан дулаалаад өвлийн хаус болчдаг, зунд нь гаргаад зууны цуслан хаус гэр болчдаг. Ийм л сайхан өв соёлын юм гэр бүтээл байгаамаа. Уламжлалт гар урлалын олон төрөл зүйлээ зохицоор нагуулсан Монгол гэр нь түүний хийц хэсэг тус бүрээр дагнан мэрэгсэн олон урчуудын хамтын бүтээл байдаг. Гэр урлаач Пүрв Цэдвийн үйлдвэр одоо 6 ажилтантай. Тэд гэрийн мод хийгээс гадна оосор бүс зэргийг уламжлалт харгаар хийж иж бүрэн гэрийг хэрэглэгчтэй хүлээлгэ өгч байна. Энд ажиллаад олон жил болж байна ээ. Тэгэл бид нэр одоо гэр мэр барьдаг энд ажиллаж байна ээ. Тэгэл энэ бүс мэс аргамтын гэрийн бүхэл юм ингээд өөрс нь ингээд гараараа хийтиймээ. Энэ машинтай машинаараа бэлгэлж яваад носоо.
Тэгээд өдөрт нэг баг нэг гэрийн юм бүхэн томнал бүх юм энэ гараар гаргаад юм а гэдэг юм байна. Үйлдвэр одоо энэ малын одоо одоо адууны дэлсүүл сарлагын савг хоньны ноос тэмээний зогдор ор ердөө бүх бүтээтгүнийг хийж байгаа. А тэмээний зогдороор бол гэр ойдөг ирүүлийнхээ уцааг хийгээд а сарлагынхаа савгыг одоо тэр гар сэмэлдэг машин дээр сайхан төвдгэлээд одоо энэ гэрийн гадар гурван бүс а дотор бүс ердөө гэрд орох ердөө бүх орох ёстой одоо тооны дөрөв иргээ гол иргээ өрхний татдаг оосор ердөө бүх юм малын эко хялгсан бүтээгдэхүүнээр гэрийн ойж хоёр давхар зээгэлж яг л Монголын яг өв соёлыг хадгалж одоо яг гэр бүтээгдэхүүнийг одоо яг бүрэн бүрэлдэхүүнээр нь ингэж хийж байгаамаа манай үйлдвэр. Монгол урчууд гэрийн хэрэгцээ шаардлагаас нь хамаарч 4 хантай жижиг гэрээс эхлээд 5, 6, 8, 10 хантай энгийн хийцтэйгээс эхлээд хүндэтгэл ёслолын орд өргөө гэх мэт олон янзын хийц хэлбрээр уралдаж хийжээсээ хамаарад нэг гэрээ 4 сая 500 мянгаас 30 сая хүртэл төгөргөөр бүтдэг байна.